이렇게 문대 도둑시대 가짝 덤니 오돔지들 도이라 나우루진 바이르스로스가 아이믹스르긴 설때 허이르존 대윈스르간 부킨 바릴다니 나민다와 힐레 자 은어드린 바릴단 데르군 바이르올알타가라 바이 헝그라 임긴 바인 보덕 소밍하리아타 아임긴 호르스와드른 거 얼슨 졸보 읍스글 아임긴 신이들 소밍하리아타 아임긴 얼슨 산득 덜치나라 샤드른 울들레 За аймгийн хурцаа бадрангуй арслан золбоо аймгийн арслан сандаг дорч нараа үрч хэллээ. За хоёр арслангийн хэвд бол бие биенийхээ барилдааныг бол сайн мэднэ. Аймгийн хурц бадрангуй арслан золбоо цагдаагийн гэрэнхий газрын хүч спортын хороо Мөнхийн үсэг группийн бүхөө. За түр өрлдөж байгаа аймгийн арслан сандаг дөрчийн хувьд бол Өвсгөл аймгийн шинэ дэр сум ярията Эрдэнэ булганы цахилгаан дэмжлэгч төрийн өмчит офцет компани бүхөө. Аймгийн Хурц Батрынгуй орсон Золбоо аймгийн орсон Сандаг Дөрч нарын барилдаан талбай болохоор явж байна. За хоёр орсонгийн барилдаан бол тодорхой барилцсан түрээгүй л явна. За аймгийн Хурц Батрынгуй орсон Золбоо өмнө нь аймаг цэргийн барилдаанд бол олон удаа төрүүлж үзүүлж их шүүг чалгарч байсан бөхөө. За Сандаг Дөрж орсонгийн хувьд бол баг анх удаага үзүүр төрч барилдаж байгаа хаа. Өмнө нь аймаг цэргийн цолтой өгчүүдийн барилдаанд бол шүүгийн дөрөвд бол шалран үлдэж байсан санагдана. За баруун гур сувгад өрөөд авсан да хурц алсан золбоо. За хоёр орслонгийн хувьд бол тодорхой барьцанд хүрээгүй л байгаа. Хурц орслон нацаг сүрэнгийн золбоо баруун гар сувдсан барьцнаас
урдуран сая мушгиад мэгт дуудлаа. За хоёр арслангийн барилдаан талбай болохоор явж байна. Хурц арслан нацэг сөрөнгийн золбоо Баян Хонгор аймгийн баяр наадамд 3 удаа төрүүлээд байгаа. За өнөө цагт ид өрөлдөж байгаа аймаг цэргийн золтой бүхчүүдээ бол манлайлан барилдаж байгаа. Хурц арслаа. За түүнтэй өрөлдөж байгаа аймаг арслан сандаг дөржийн хувьд 2016 онд Өвсгөл аймгийн хан баяр наадамд төрүүлж аймгийн арслан цолон төрсөн бөхөө. За хоорондоо бол ганцхан насны зөрүүтэй хурц арслан золбоо 1990 онд төрсөн, аймгийн арслан сандаг дөрж 1991 онд төрсөн бөхчүүд. За өрөвшин зайлээд мэхэн гүцэлээ. За энэ хүү казак төмний уламжлалт баяр Науризм баяр зориулсан аймаг цэргийн цолтой 256 бүхийн барилдаанд 256 бүх барилдснаас Баян Хонгор аймгийн баян болог сумын яриат цагдаагийн гэрэнхий газрын хүч бийн дэмэр спортын хороо мөнхийн гүсэг бүрүүпийн бүхөө аймгийн хурц бадрангуй арслан золбоо төрүүлж Өвсгөл аймгийн шин идэр сумын яриат Өвсгөлийн үчтэн бүхийн дэвжээ Эрдэнт болгоны цахилгаан дамжуулах сүлжээ компани бүхөө аймгийн арслан Цэрэнбатын сандаг дөрж үзүүрлээ. За өнөөдрийн барилдааны их шүвгийн